жилийн түүхт Монгол Ардын нам улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт Борхүүгийн дэлгэр сайхныг нэр дэвшүүлж байна. Намынхаа баг хурлын гишүүнчлэлтэй түүнийг ажил хэрэгч бизнесмен гэдгээр нь монголчууд антахгүй. Тэрээр өнөөдөр Дорногов аймагт сонгуулийнхаа сурталчилгааг албан ёсоор эхлүүллээ. Дорногов аймгийн Монгол Ардын нам хүнээ дэмжиж хамтдаа хөгжийн уриатаагаар 2016 оны их хурлын сонгуульд өрсөлдөж байгаа юм а. За энэ үеэр улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт төрлөх нутагтай их бүтээн байгуулалтыг хийхэд нэр дэвшиж байгаа Борхүүгийн дэлгэр сайхан болон аймгийн хурлын төлөөлөгчд нэр дэвшиж байгаа 31 шилдэг боловсон хүчнүүд аймгийн намын хорооны даргаас батламжаа ёслол төгөлдөр гартаа авлаа. Орон нутгийн хурлын 2016 оны сонгуульд оролцох аймгийн Монгол Ардын намын хороо хүнээ дэмжиж хамтдаа хөгжийн уриатаагаар хөгжлийн төлөө бид хамтдаа мөрийн хөтөлбөр боловсруулжээ. Энэ мөрийн хөтөлбөр нь Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 болоод Монгол Ардын намаас санаачлан эх орон даяар өрнүүлсэн бид хамтдаа айны хүрээнд ард иргэдээс гарсан санал хүсэлтэд тулгуурлан аймгийг эрчимтэй хөгжүүлэх эрхэм зорилгыг дэвшүүлж тооцоо судалгаанд үндэслэгдсэн хүний хөгжил аюулгүй байдлыг хангах зорилтыг агуулсан гэдгийг нэр дэвшигчдийн зүгээс онцолж өгсөн юм а. Монгол Ардын намаас над итгэл үзүүлж миний төрсөн нутаг Дорногов аймгийн одоо 13 дугаар тойрог болох энэ тойрогт одоо би нэр дэвшиж одоо томилт өгөлтөлж ирлээ. Тэгээд манай аймгийн ард иргэд сонгогч та бүхэн одоо намайг дэмжнэ гэдэгт бас итгэж байна. Бид Дорногов аймгаа хөгжүүлэх, Дорногов аймгийн иргэдэд ажилтаа орлоготой болгох, Дорногов аймгийн аж ахуйн нэгж байгуулгын өрсөлдөх чадварыг сайжруулахтар бүхий л арханжиг босгосон ийм хөтөлбөр болсон. Шат шатандаа сэргэлт авчирсан ийм хөтөлбөр болсон байж байгаа. Бид хүлээх биш, бид төлөвлөх биш. Маш яралтай өгтөж хийх, маш яралтай орон нутгаа хөгжүүлэх, зэрэгдэн аймагаас бас хөгжлөө төрүүлэх ийм одоо мөрийн хөтөлбөр болсон байж байгаа. Баруугийн дэлгэр сайхан бол маш их юм хийсэн, тийм орон нутгатан бол маш их юм хийсэн. Энэ үнийг бол одоо дэмжихгүй байхын арга байхгүй. Өчнөө одоо хүмүүсийг тэтгэлэг хамрагдаж тийм бүх улсуудыг дэмжиж одоо энэ одоо нутаг орондоо их аймаг орондоо маш их юм хийсэн шүү дээ. Энэ үнийг бол ерөөсөө цаашлаад ямар ч байсан Тэгээд нэг манай ээж аа манай ах дүү нар бүгд Монгол Ардын намыг дэмждэг. Энэ намыг гараасаа гэж бүр баян бодож явдаг юм шиг. Өнөө өдөр ч бүр аягүй баяртай байна бүр цаашид дэмжих болно юм шиг. Ийхүү Дорногов аймгийн нийгэм эдийн засгийн доктортой хөгжлийг гадаад дотоодын хөрөнгө оруулалт олон улсын төсөл хөтөлбөр төсөв санхүүгийн зөв бодлогоор хангаж их бүтээн байгуулалт өрнүүлэхээр төрлөх говь нутгаа 2016-аас 2020 он хүртэл хөгжүүлэх цогц арга хэмжээг энэхүү мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхээр Монгол Ардын намын гишүүд нутгийн ард иргэдийн итгэл найдварыг авахын төлөө шургуу хөдөлмөрлөж сонгуулийн хуулийн хугацаанд шударга өрсөлдөхөөр ялалтын төлөө хамтдаа хөдөлж байна. Дорногов аймгийн Монгол Ардын намын хорооны сонгуулийн сурталчилгаанд намын гишүүд дэмжигчдээс гадна ард иргэд хүрэлцэн ирж дэмжиж байгаагаа илэрхийлсэн юм а.